За би юм хүслэг хийдэг юм шороо авсан. 100% эко юм био шороо. За тэгээд би одоо нуглан лол мань ингээс ах ургаад ирсэн хөө. Бүр замбрааго сайха ургацсан. Ийм байна. Тэгээд зарим нь цэцгэлцсэн, цэцгэлж байгаа. Би нэг цэцгэлж байгааг нь танарт харуулах гал хайгаад байна. Айна. Гадаа гаргаад нэлээ утаан байлгацсан. Жохон гадаа айгуу сэрүүхэн хөтөн байна. Энэ хараа цэцгэж жохон уншаар болчлаа. Цэцгэлцээ. Одоо би энийг шороо нэмж өгөх гэж байна. Хараа энэ жижигэн жижигнүүдийг. Ийм жижигэн жижигэн. Энийг хараа. Гадаа гаргаад ирсэн чи уншижгүй хөрхий. Энэ хараа энийг шороо хийгээд өөргөд бэр энэ хүртэл ингэ шороо хийж өгөхгүй. Тэгээ гаргаад ирсэн байж байна. За энэ лайл болохоор өрсөлгөө. Би энэ чинь зүгээр ингээд өрнөө тавьцаа. Норгоогүй тэгээд саяалуулаагүй өрнөөдөө тавиад энэ чинь болохоор саяалцсан өрнөөдөө авчраа тавьсан. Зинчэ ингээд ийм хоёр нүчтэй болоод ирснийхэн дараа суулгасан байгаа байдлын. За тэгээд дараа нь нэг юм болсон. Ингээд ийм жижигхэн байжсэн нь нөгөө нар үзэхгүй болохоор гэрт болохоор айгуу сонж ургаад байна. Одоо би эднэрийг бүгдийн шороо хийж өгөөд ялангуяа ийм цэцгэлж байгаа хэсгүүдэд бүгдийн шороо хийж дүүргээд энэ уут айгуу амар. Энэ хайрцагныхаа гад талд нь дотор талд нь ингээд уут хийгээд гадны талд нь ингээд скотчор наагаад энийг ингээд хоёроо дахгүй болгоод зүгэл бүр зүгээр гол хийгээд нараа ингээд скотч орнолч татар талынхаа тэгтэр бүлтэлэн тэгээд ингээд уух юм да хүслэгээ хийв. Энийг аваад анх ингээд ийм жоохон шороо хийгээд ингээд хийсэн. Энэ жоохон шороо дотор ингээд ийм гоё ургачихсан. За тэгэхээр н зэрэг аваад ингээд энэ болгоод хийсэн. 1 литр ордог уут байгаа. Тэгээд энэ яг адилхан. Одоо энийг шороо хийгээд бүр ингээд дүүргэн. За тэгэл жоохон жоохон архиулаад яваад энэ та одоо. Ялангуяа ингээд цэцгэлээд ирж байгаа үед бол ийм хөөрхөн цэцэг гараад ирж байгаа үед нь үнц хөндөж болохгүй. Яра. Цэцэг гараад ирж байгаа үед нь үнц хөндөж болохгүй учраас энэ уут айгүй амар. Үнц хөндөн гэж байхгүй. Сайхан тойруулаад энэ уурта онголгоод одоо энэ ингээд уурта онголгоод би дандаа нэг дор хоёр лайл хийдэг байхгүй юу. Хөөхийн энэ нөгөө уутан дотроо дарагдаад дээш гарч чадахгүй мэлхийгээ тэгээд ячжээ. Энэ дараа юм жоохон шороо. Тэгээд ийм гоё ургасан. Одоо энийг шороо нэмж өгөн. За ингээд хайрцаг танарт нэг хайрцаг байгаад тэгээд ийм гэлгар уу. Энүүд болохоор нэг гоо талах хийдэг уус хөөхдөд өглөө нэг цай талах хийж авчирдаг. Ийм шаршасан юм уу таа. Зөвл тийм шаршасан тийм хатуу даа. Тийм хатууч ихэд тайлх юм тийм жоохон. Энэс их нэг уус байгаа байхгүй тийм уу байгаа юм талахны уу. Итэх уу байгаа. За ингээд та бүхэн ийм энгийн зүйлээр нэг юм концер ийм саунд галтгааны саунд ингээл цоолоод энийг цоолоод доор нь ингээл цоолоод гэдэг энийг ингээд скотчор ороосын ягд гэвэл нэг үндсээ нэр цохохгүйгээд тэгэл энэ дээр үрээ хийгээд шууд ингээд үрээ хийж болно. Эсвэл соёол болоод ингээд хийж болно. За ингээ гараад ирэх хэрн зэрэг ингээ чичг уусан гэнгээ хийчихнэ. За уусан дотор юм том болоод ирэх хэрн юм болоод ирэх хэрн шороо хийгээд. Одоо энэ их шороо үйлдэл болохоор
Тэгээд хажуух шин ингээд налууж агаад энэ шин ингээд налууж байгаа юм гэдэг үг нь. За энэ цэцгэлсэн томыг болвол үнцэн хөндөхгүйгээр болж өгвөл налуулах болохгүй байвал тэгэл шороогоо дөрвгөө хийж өгнө дөө. За ингээд та бүхэндээ амжилт хүсье.